За сайн ба сайн хүүхдүүдээ өнөөдрийн хичээлийн сэдэв маань процент. За сэдвээ тэмдэглэлээр тэмдэглээд аваарай хүүхдүүдээ процент. Өнөөдрийн хичээлийн маань зорилго гэвэл энгийн бутархай, ардын бутархай процентын хоорондын хамаарлыг ойлгох, нэгийг нь нөгөөгөөр илэрхийлэх. За зорилт нь бол процентын тухай мэдлэгтэй болох, ардын бутархай, энгийн бутархай процентын харилцан шилжилтийг ойлгох. За процент гэж юу вэ? За унши хүүхдүүд. Аливаа та юмсыг 100 тэнцүү хэсэгт хуваасны 1 хэсгийг 1% гэж тэмдэглэнэ. За аливаа та юмсыг 100 тэнцүү хэсэгт хуваасны 1 хэсгийг 1% гэж тэмдэглэнэ. За 1%-ийг бас өөрөөр хувь гэж нэрлэдэг бахан тийм ээ. За түүний процент бид нарт өдөр тутам юун дээр толгордог үлээ хүмүүд ээ тохиолддог үлээ дүнгийн үнэлгээнд дэр тийм ээ үнэлгээ буюу гүйцэтгэл дээр гардаг тийм ээ 100%-ийн гүйцэтгэлтэй 100% 50%-ийн гүйцэтгэлтэй 50% ичлэн шалгалтын гүйцэтгэл дээр гарч ирдэг тийм ээ за жишээ бодлого Бат оргилд нар цагираг шидэж тоглосон мөнгө хүснэгтээр үзүүлв. Хэний илүү амжилттай шидсэн бэ? За хүснэгтийг харъя. Бат нийт 8 удаа шидээд 5-т нь оруулсан. Оргил нийт 10 удаа шидээд 6-т нь оруулсан. Тэгвэл хэний илүү амжилттай шидсэн бэ гэж тийм ээ? За бодолт цагирагт оруулсан тоог нийт шидэлтийн тоонд харьцуулсан харьцаа зохиоё. За батхыг зохиосон юм тийм ээ? Бат нийт 8 удаа шидээд 5-т нь оруулсан. 6-аар илэрхийлсэн мэн тийм ээ. За оргил нийт 10 удаа шидээд 6-т нь оруулсан. 6-аар илэрхийлсэн байна. Харьцаа хэлбрээр илэрхийлсэн мэн тийм ээ. Тэгвэл хэний илүү амжилттай шидсэн бэ гэдэг. Олохын тулд яасан бэ? Цагирагт оруулсан тоогоо нийт шидэлтийн тоонд нь харьцуулсан бай хувааж өгсөн мэн тийм ээ. За тэгвэл 5-ыг 8 хуваагаад хэдөө? Тэр бүхэл 1625. За, дараачих нь оргилын 6-г 10 хуваалаа. Тэг бүхэл 10.6. За, тэгвэл хэний илүү амжилттай шидсэн бэ гэдгийг олохын тулд бид яах ёстой вэ? Хооронд нь жишээ тийм ээ. За, жишээд тэг бүхэл 1625 тэг бүхэл 10.62-ыг жишээд аль нь их вэ? Тэг бүхэл 1625-ыг их буюу бат илүү амжилттай шидсэн байх нэ тийм ээ. За бид нар яасан амжилтыг 10-ийн бутархаагаар илэрхийлээд гаргаад ирсэн. За тэгвэл одоо процентээр илэрхийлье. За унши хүүхдүүд ээ. 10-ийн бутархайг 100-аар үржүүлж процентод шилжүүлдэг. За 10-ийн бутархайг 100-аар үржүүлж процентод шилжүүлдэг. За бат оргил хоёрыг амжилтыг бид нар 10-ийн бутархаагаар илэрхийлсэн ба тийм ээ. Тэгвэл процентод шилжүүлэхдээ 100-аар үржүүлэх нь. За, тэг бүхэл 1625-ыг 100-аар үржүүлсэн чинь 62.5. Тэг бүхэл 10.6-ыг 100-аар үржүүлсэн чинь 60. За, тэгвэл бат оргил хоёрын амжилтыг процентоор илэрхийлвэл бат 62.5%, оргил 60%-ийн амжилт үзүүлсэн байх нэ. За тэгвэл 10-ийн бутархайг процентоор процентод шилжүүлэхдээ яах нь вэ? 100-аар үржүүлдэг байх нь тийм ээ. За энийг бичээд тэмдэглээд яваа хүмүүс ээ. Бүр тодор бичээд тодруулаад явсч болно. 10-ийн бутархайг 100-аар үржүүлж процентод шилжүүлдэг байх нэ. За дадлага ажил. Зурж тооцох. Хэрэглэгдэхүүн дэвтэр шугам харандаа. За мөн өнгө харандаа эрэхтэй шүү хүмүүс ээ. За тэмдэгт чухам мөнгө харандаа харандаага бэлтгэхэд тийм ээ. Үйл ажиллагаа нь 10-ыг харьцах нь 10 харьцаатай хүснэгтийг сурагч бүр тэмдэгтээ зурна. 10-ыг харьцах нь 10. Тэгэхээр яах вэ? Квадрат хэлбэртэй хүснэгт зурх нь тийм ээ. За багш нь зургаар оруулсан байна. За тэмдэгтээ зураараа хүмүүдээ. За дөрмөн 10-ыг харьцах нь 10 харьцаатай хүснэгтийн мэднүүдийг бодож
будсан хэсэг нь нийт талбай ямар хэсгийг эзэлж байгааг энгийн бутархай ардын бутархай процентоор илэрхийлэх нэ. За дадлага ажиллаа. За квадратын 10^10 квадрат төлбөртэй бүснэгтэй багш нь 1 үдэг будсан мэн тийм ээ. Тэгвэл энгийн бутархаар хэрхэн илэрхийлсэн юм бэ? 101 тийм ээ. 100-аас 1 хэсгийг будсан гэх энгийн бутархаар 101. За ардын бутархаар нэг төв бүхэл 101 гэд илэрхийлсэн. Тэгвэл процентээр яаж илэрхийлсэн юм? Аа 1%. Процент гэдэг чинь альва юмсыг 100 тэнцүү хэсэг тувааны 1 хэсэг гэсэн үг тийм ээ. Тэгвэл бүснэгтэйг маань 100 тэнцүү хэсэг тувацсан маань тийм ээ. 1 хэсгийн будсан байгаа учраас 1% нь будагдсан байна гэсэн үг тийм ээ. За би. За зургийг хараараа хөвтдө хэдэн хэсгийн будсан бэ? Хэдэн үдэг будсан бэ? Аа 43 будсан байна тийм ээ. За энгийн бутархаар илэрхийлсэн чинь 143. За ардын бутархаар хэрхэн илэрхийлэх вэ? За нөхөд бичээр өгдөдөө өөрөөсөө 66-аад будаад дорн энгийн бутархаа ардын бутархаа процентээр илэрхийлж явчих. За ардын бутархаагаар төв бүхэл 143 тийм ээ. За тэгвэл хэдэн процентыг бодсон байх вэ? 43% тийм ээ. За В. За 6-аа өгдөдөө 6-аад будчих. Хэдэн хэсгийг будсан байна? 150 хэсгийг будсан тийм ээ. За 150 хэсгийг яасан? Хураацсан байна тийм ээ. Энгийн бутархаа 2-1-тэй тэнцүү шүү дээ тийм ээ. За тэгвэл 10 бутархаар илэрхийлвэл хэрхэн илэрхийлэх вэ? Тэг бүхэл 10.5 тийм ээ. За тэгвэл процентоор хэдэн процент яах вэ? Тэг бүхэл 10.5-ыг яах вэ? Процентоор илэрхийлэх юм бол 100-аар үржүүлнэ гэсэн үг тийм ээ. Тэгэхээр тэг бүхэл 10.5-ыг 100-аар үржүүллээ. 50 тийм ээ. Тэгвэл 50%-ийг будсан байна нэ. Будагдсан байна. За зургийн 6-аад доор нь энгийн бутархаа 10-ын бутархаа процентоор илэрхийлснээр бичээ өөр хөвтөдөө. Нэг дараах загварыг ажиглаад дохирох тоог нөхөрөө 10-ын бутархайг процентоор хэрхэн илэрхийлж байна вэ? За эхний загварыг ажиглая. 103 гэнгээ энгийн бутархаа гаргасан байна тийм ээ. 10-ын бутархаа тэг бүхэл 103. Хэдэн проценттэй тэнцүү? 3%. Хоорондоо энэ 3 тэнцүү байх юм тийм ээ. За дараагийнх. За энгийн бутархаагаар 123. 10-ын бутархаагаар мод тэг бүхэл 123. Тэгвэл хэдэн процент захаа? Нөхөд бичээр өгдөөдээ. 23%-тэй тэнцүү. За дараагийн загвар. 100-125. Энгийн бутархаар өгдсөн. За процент нь 125%. Тэгвэл 10-ын бутархаар яаж илэрхийлэх вэ? Аа эсрэгээр 125%-о 100-аа хуваагаад өгчих. Тэгэхээр 1 бүхэл 125-аар тийм ээ. 10-ын бутархаар ингэж илэрхийлэх нэ. За дараагийн бодлого жишээ 2. 5-1 1 бүхэл 25-7 бутархай тус бүрийг процентт шилжүүлээ. Хэрхэн шилжүүлснийг тайлбарлаарай. Бодлого. За 5-1-ийг яасан мөн хөтөдөө. А өргөтгсөн байна тийм ээ. Хүртүр хуваарийг 20-аар өргөтгөхөд 120 буюу хуваар нь яасан байна. 100 хуваартай болсон байна тийм ээ. Тэгвэл 120-ыг процентт шилжүүлэхдээ 20% тал тэнцүү байх нь. За дараагийнх нь 1 бүхэл 25-7. За миний хэл хүртүр хуваар хоёрыг өргөтгөхөд 4-аар өргөтгөхөд 100 хуваартай болгоод 1 бүхэл 100-28. За зөв бутархаг засагдах бутархаа олгосон юм тийм ээ. Засагдах бутархаа олгохдоо бүхлийг хуваараар үржүүлээд хүртүрийг юм тийм ээ. Нэгийг 100-аар үржүүлээд 28-ыг нэмсэн чинь 2028-аад засагдах бутархаа 100-128. За 100-128-ыг процентоор илэрхийлбэл 128%-тэй тэнцүү байх нэ. За үншийн хөвгдөөдөө. Энгийн бутархайг процентоор илэрхийлэхдээ бутархайг өргөтгөн 100% хуваартай бутархад шилжүүлнэ. За 100% бутархайг бол шууд бид нэр шууд хүртүрээр нь биччихин тийм ээ 100% гэдэг. За жишээ нь 100-ийг 25 гэвэл 25%-тэй тэнцүү.
100-ийн 70 гэвэл 70%-тэй тэнцүү гэж. За тэгвэл 5-1 гэдгийг яасна. А өргөтгөө 100 уурт алгасан тийм ээ. Тэгээд 120 буюу 20%. Тэгвэл энгийн бутархай процентоор илэрхийлэхдээ бутархай өргөтгөн 100%-тай бутархад шилжүүлнэ гэсэн. За. Ах болооны 4.3 гэдэжээ. Энэ нь нийт болооны хэдэн процент болох вэ? Бодлогыг ажиллах дүнд гаргаарай. За, энэ биологи үндэд яса квадратор илэрхийлсэн юм ээ. Дөрвөн тэнцүү хэсэг тулаасны 3 хэсгийг нь ах эдсэн. Ах эдсэн хэсгийг ногоон өнгөөр бутсан юм тийм ээ. За, энэ ингээм бутрахад байгаа 4.3 тийм ээ. Тэгвэл яах вэ? 4.3 процентэд шилжүүлэхдээ яах вэ? А өргөтгсөн юм тийм ээ. 100%-тай болгон өргөтгсөн байна. За, хүртүр хуваарийг 25-аар өргөтгөөд 100-ийг 75. За, 4.3 гэдэг ингээм бутрахаа маань 100-ийг 75-тай тэнцүү бөгөөд 100-ийг 75, 75%-тай тэнцүү болно тийм ээ. Тэгвэл ах биологи 75%-ийг эдсэн байх нэ. За, хичээл тэтгэвтэй оролцсон сурагчдаа баярлалаа. Амжилт хүсье.